Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, улсын хурлын гишүүнтэй инг төвшин, Ж Батчаргалт, Д Батлууд, Х Болорчулуун, Г Гамболд, Н Наранбаатар, Д Өнөр Болор, Ц Сандаг Очир нараас нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын хурал 2021 оны 5-р сарын 4-ний өдөр өргөн мэдүүлсэн. Нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай 2017 оны 4-р сарын 14-ний өдрийн хуулиар ажил олгогч даатгуулагчийн хөдөлмөрийн үйлс түүнтэй адилдах орлогоос төлөх тэтгэврийн даатгалын хэмжээг 14% буюу 7% байсныг 19% буюу 9.5% болгон баталсан. Ажил олгогч болон даатгуулагчид санхүүгийн шууд дарамт үүсэхгүй байх зорилгоор нийгмийн даатгалын тухай хуулийг хэрэглэх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиар тэтгэврийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг ажил олгогч болон даатгуулагч тус бүр 2018 онд 1%, 2019 онд 0.5%, 2020 онд 1% үе шаттай нэмэгдүүлэхээр зохицуулсан байна. Дэлхийн нийтэд цар тахалт өгцөнтэй холбогдуулан 2021 оноос ажил олгогч болон даатгуулагчаас төлөх тэтгэврийн даатгалын шимтгэл тус бүр 9.5% болон нэмэгдсэн аж ахуйн нэгж иргэний орлогод нөлөөлж байна. Энэ цаг үед аж ахуйн нэгж байгууллагын үйл ажиллагааг санхүүгийн хөв дэмжих зорилгоор төрөөс нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх ажил үйлдлийн даатгалын сангаас дэмжлэг зөвлөх тухай хуулийг баталж 2021 оны 7-р сарын 1-ний хүртэл ажил олгогч даатгуулагч нар нийгмийн даатгалын шимтгэлээс зөвхөн тэтгэврийн даатгалын шимтгэлийг хөнгөрүүлсэн хэлбэрээр буюу 8.5% зохицуулалтаар хууль хэрэгжиж байна. Энэхүү нөхцөл байдлыг үндэснээ нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулж нийгмийн даатгалын шимтгэлийг тодорхой хувь хэмжээгээр бууруулах санал оруулж байна. Нийгмийн даатгалын тухай хуулийн 15-р зүйлийн 1-р хэсгийн тэтгэврийн даатгалын хэмжээг 9.5 гэснийг 8.5 гэж ажил олгогч даатгуулагч тус хүрээр 1% бууруулах хуулийн төсөлд батлагдсанаараа даатгуулагчдын орлого дунджаар 10% өсөж аж ахуйн нэгжид очих эдийн засгийн дарамт багасж аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа сайжирч ажлын байраа хадгалах улмаар ажлын байраа нэмэгдүүлэх болцоо боломж ус бүрдэх юм а. Нийгмийн даатгалын хэмтгэлийг бууруулснаар 2021 оны нийгмийн даатгалын сангийн орлого 189.3 тэрбум төгрөгөөр буурч улсын төсөөс тэтгэврийн даатгалын санд олгох санхүүгийн дэмждэг мөн хэмжээгээр нэмэгдэх тулд шаардлагатай эх үүсвэрийг 2021 онд багтаан зохицуулт хийж төсвийн өрөнгийг 2020 онд улсын төсөвт тусгахын зүйтэй гэж үзэж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын хурлд 2021 оны 5-р сарын 4-ний өдөр өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэж баталж өгөхийг хүсэж байна.